Одоо энэ болцсон уу те? Болсон баг. Ээ, за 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 за. Болцсон уу? Ямар гоё болчих юм. Арай өөр болсон болсон. тий. Түрүү хар хар гэдэг ураад ирсэн тий. Хоёлаа энийг бол зөвхөн дээсээ дээр зэ. Энэ доод гүдэл нь энэ байна. За. Одоо энэ график чинь ингээд доошоо байж байгаа пүүснийх нь доод талын уналтын гүдэл байхгүй. Аль утсаа хэрэгэлж байна. 53 таагаа хэрэглэж байна. Аль утсан зүгээр. Би энэ улааныг хэрэглэж байгаа. Одоо одоо цэнхрийг болгочихсон. Ашиглаагүй байна. За тэгвэл одоо энэ цэнхрийг заа. Цэнхрийн бас ашиглаад үзээрэй. Увсах гүйдлийн өөрийнх нь давтамж дээр нэмээд бүтэн гүйдлэг шиг юм пүүс өгч байгаа. Дээшээ доошоо ингэ хэлбэлзэл өгч байгаа. Нара дээшээ доошоо. Тийм үү? Энэ пүүс байхгүй дээд доод үедээ. Зөвхөн тогтмол гүйдэл дээр пүүс өгдөг байхгүй. За тэр пүүс гэдгийг нэмчих. За 30 дээр. 30 дээр. За одоо секунд 30 удаа зөө. Хоёул энийг зөвхөн тогтмол дээр л ашиглана гэсэн үг байхгүй. А тийм. Сайн ямар гоё дууж байна тий. За миний ажлын байр хэр вэ?